Өдөртөө нэвтрүүлэг маань та бүхэнд үргэлжлэн хүрч байгаа. Энэ удаад бид та бүхэндээ 1-р хороолын замын урд 90 хороолын 1 давхарт шинээр барилгын материалын дэлгүүр нэгдсэн байна. За тус дэлгүүрийн онцлог бүтээгдэхүүнийг та бүхэнд танилцуулъя. Тэгэхээр үзэгчдээ Design House барилгын материалын дэлгүүрт худалдаалагдж байгаа эдгээр хаалганыг та бүхэнд танилцуулъя. За эдгээр хаалганууд маань Kingdom Doors брендинг герман технологиор хийгдсэн 2019 оны шин загварын хаалганууд байгаа. За мэдээж та бүхэн маань эдгээр хаалганыудаа сонголтоо өгөх боломжтой. За үүн дээр нэг зүйлийг хэлэхэд энгийн болон тансаг зэрэглэлийн за мөн зориултаар нь авч үзвэл орон сууц болон хаус за мөн үйлчлэгээний төвүүдэд хийхэд илүү тохиромжтой хаалганууд байгаа юм байна. Тус дэлгүүрийн худалдаа авагчдаа санал болгож байгаа эдгээр Kingdom Doors брендинг хаалганууудын онцлог давуу талуудыг танд танилцуулъя. Эдгээр хаалганууудын гадна төмрийн зузаан 1 мм байгаа нь ямар бүх бат чанартайг харуулж байна. Мөн бүх хаалганууд стандарт хэмжээтэйгээс гадна эдгээр хаалганууд нь 9-10 см зузаантай юм. Энэ бол бус төрлийн хаалганудаас даруй 2 см зузаан давхрахтайг харуулж байна. Герман технологийн эдгээр хаалганууд нь хамгийн сүүлийн үеийн технологиор хийгдсэн ган төмөр цоож, бариул, эд анги тоноглолтойг энд хэлэх хэрэгтэй болов уу? Учир нь худалдаа авагч та бүхний гэр бүл, эд хөрөнгө хамгийн найдвартай аюулгүй технологиор хамгаалагдсан гэж ойлгож болох юм. Мөн тус хаалганууд нь гал тэсвэртэй, дулаан тусгаарлах зориулт бүхий рок вул буюу чулуун хөвөн доторлоготой. Гурван давхар шалсан жиргэвчтэй тул дулаан алдагдал гэдэг зүйлийг мартаж болох юм. Kingdom Doors брендинг эдгээр хаалганууд нь нарны хит хягийн туяанаас хамгаалагдсан бүрхүүлтэй тул элегдэл баг, эдлгээ даах чадвар хамгийн сайн хаалга байдаг юм а. Зөвхөн барилгын материалын дэлгүүрт худалдаалагдж байгаа эдгээр пилтануудыг та бүхэнд танилцуулъя. За тус барилгын материалын нөхөө пилтанууд бол 70 гаруй төрлийн өнгөний сонголттой, интерьер, экстерьер болон үйлчлэгээний зорилтоор ашиглаж болох үз Итали загварын өнгө шийдэлтэй ийм пилтанууд байгаа. За үзэгч та бүхэн бол харж байгаа бол өнгөний сонголтон дээр тийм ээ. За Итали уран зураг гэлтэй ийм гайхалтай чамих хэдтэй пилтануудыг та бүхэнд санал болгож байгаа маа. За мөн тус дэлгүүрийн хамт олон маань өнгө загвар дизайны шийдэл гарган та бүхэнд үнэгүй зөвлөгөө өгч байгаа. За үүний дээр таны хүссэн хэмжээ өнгөний сонголтоор захиалгаар танд нийлүүлэн хамтран ажиллах ийм бүрэн боломжтой байна шүү. Худалдан авагч та бүхний хэрэгцээ шаардлагад нийцүүлэн тус барилгын материалын дэлгүүр нь өнгө загварын өргөн сонголттой Итали загварын пилтануудыг танд танилцуулж байна. Эдгээр пилтанууд нь байгалийн чулуу мэт өнгөлгөө, тавгар хийн гадаргуутай, ямар ч тохиолдолд зурагдаж халтрахгүй, мөн хальтрахгүй юм а. Мөн халан хүйтэн тэсвэртэн дээр элегдэл баг учир эдлгээ урттай Итали загварын пилтанууд байгаа юм. Мөн ямар нэгэн зацраг идэвхгүй тул эрүүл хэрэглээг танд санал болгож байна. Эдгээр Итали пилтануудыг худалдан авахш та бүхэн олон өнгө, хэмжээ хослуулан хүссэн интерьерээ гарган авах, захиалгаар хамтран ажиллах бүрэн боломжтой юм а. Мэдээж тус барилгын материалын дэлгүүрт худалдаалагдж байгаа эдгээр пилтанууд нь дэлхийн стандарт буюу ISO 14001, ISO 9001 стандартын гэрчлэгээтэй тул бусдаас давсан чанар баталгааг танд санал болгож байна.